За хоёр том парадигмын шилжилт гэж агшлагыгаа суралцгын шилжнэ гэдэг чинь ер нь парадигмын шилжилт. Тэгээ парадигм гэдгийг анх одоо энэ Томас Кун гэж энэ хүн энэ номонд бол гаргасан байгаа шүү дээ. Парадигмын шилжилт гэдэг. Энэ ухааны салбарт бол яаж хувьсгал гардгийг нэ гэж. Энэ хоёрдугаар номон дээр бол энэ нэг жоохон философи үүднээс нь боловсролын философ тэгээд парадигм гэдгийг философийн үүднээс нь жоохон тайлбарлаж оролцсон юм байна. Би бол философч юм биш. Тийм учраас бол энэ дээр бас зүгээр сонирхолтой зүгээр тийм санаанууд байж болно. Дотоо орчихсон зөвлөгөөч байж болно. Ер нь эндээс харахад бол энэ хэсгийн их чухал юу гэхээр боловсрал энэ боловсрал бол хөхн байна тийм ээ. Боловсрал технологийн хөгжлөс доор орчихтой байгаа зэрэг нийгэмд бол тийм кадуурхал энэ сөрөг явдал бий бол. А боловсрал технологийн хөгжлийн дээр гараад ирэхтэй зэрэг бол нийгмийн баялаг хүмүүсийн амьдрал бол сайхан болж тэр одоо бол ер нь дэлхийн нийтээр бол энэ хамгийн сүүлд харагдж байгаа боловсрал хөхөн дээшгээ огцом явах уу эсвэл одоо чигээр явах уу гэдэг энэ асуудал бол хүн болгоны толгойг өвтгэж байна л да. Тийм учраас ЮНЕСКО өнөөдөр боловсрал 2050 гэдэг ийм аамаглал форсайт тийм ажлын хэсэг байгуулад энэ 11 сард бол 2050-ийнхаа тухай тайлингийн одоо батлагдж байна. За энэ ЮНЕСКОгийн энэ ном бол урд нь гарсан хоёр номны одоо жин тэнцвэрч одоо гурав дахь ном болно гэсэн ийм хүлээлт байгаа. За бусад одоо байгууллагууч гэсэн энэ дээр бол онцгой гарч байгаа. За багш хүний хувьд бол бид нэр суралцах сургалтын онл одоо сэтгэл судлалын онлуудыг бол ялангуяа одоо инженер багш нарын хувьд бол бас тэр болгон сонсоогүй нэг танилцалгүйгээр нэг багш болчихсон. Тийм учраас ер нь яг энэ behaviorism, cognitivism, constructivism, connectivism гэсэн энэ дөрвөн гол толгоур онл энэний талаар бол ерөнхий одоо гол санааг энэ тэгээ яг сургалтанд хэрэглэхэд яаж одоо ямар маягаар оролцдог вэ гэсэн ийм чиглэлээр бол зөвлөмж өгөхийг оролцсон юм. Түүнээс гадна суралцахын янз бүрийн загвар, янз бүрийн аргуудыг бол боловсруулсан байна. За тэднийг нэгтгэж бас тэдний тийм обзор маягийн зүйлийг бол эндээс бол олж үзэж болно. Ингээс сүүлийн үед бол энэ суралцах гэдэг дээр how we learn гэж бид нэр яаж суралцдаг вэ? Тэгвэл хүн ер нь яаж сурдгийм бэ гэдэг энэ зүйлийг бол хүмүүс их энэ асуултыг тавих болсон. Энэ бол Станислас Даян гэж энэ Францын халбартай нейросайентист. Энэ хүн энэ хүний тархины үйл ажиллагааг бол их судалж. Тархины үйл ажиллагаа ялангуяа энэ таны мэдгүүн талаас нь их судалдаг юм. Олон ном бичсэн зүйлүүд энэ хамгийн сүүлийн нэг ном нь энэ байж. Энэ том нэгч одоо уншиж бие бас намд бол өөрийнхөө намд орсон. Энэ аргууд бие. За энэ яах гэж гарч ирсэн гэхээр энэ компьютерийг сургалтанд хэрэглэхтэй олонгодуулж юм нэг сонцгой дизайн гэдэг юм зүйл гарч ирсэн. Энэ бол миний яриад байгаа дизайн биш. Энэ хуруутг нь бол энэ нейросайенс. Тэр 100 гаруй жилийн өмнө дээд сургуулийн багш болоход бол философи зааж мэдэх ёстой байсан. 80 жилийн өмнө багш болоход бол сэтгэл судлал зааж өгөөд. Тэгвэл өнөөдөр багш хүмүүс бол нейросайенсыг мэдэх ёстой болчих. Өөрөөр хэлбэл тархины хүний тархины үйл ажиллагааг мэддэг байх ёстой. Ер нь бол хүний бүх эрхтний үйл ажиллагааг бол нэлээд сайн мэддэг болсон. Хаана юу байдаг, янз бүрийн одоо хагалгаа, янз бүрийн юм хийгээд ингэ
За тархийг бол гол нь ангаас талаас нь өвчнийхэн талаас нь их судалсан. Харин тархийг таны мэдхүйн талаас нь яаж таны мэдхүйн процессын явж байгааг гэдэг бол нэг нарийн судалж чадахгүй байсан. Сүүлийн 10 гаруй жил бол их эрчимтэй судалж байна. За энэ судалгаа бол юутай холбоотой вэ гэхээр технологийн хөгжилтэй бол. Зүгээр MRI биш, одоо магнитний резонансны томограф биш. Functional MRI гэж одоо динам функцийг хардаг, үйл ажиллагааг нь хардаг тийм оног төхөөрөмжөө. За түүнээс гадна янз бүрийн бусад төхөөрөмжүүд гарч ирсэн учраас архинд ямар үйл ажиллагаа явагдгийм бэ гэдгийг үл их судалсан. Тэгэд эндээс бол одоо бас тодорхой ойлголттой болж ирж, сүүлийн үед бол ялангуяа энэ хиймэл оюун ухаан хөгжиж байгаа үед бол энэ тархины үйл ажиллагаанаас асар их зүйлийг хуулж, тэрийг алгоритмжилж хиймэл оюун бий болгож байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр тархины үйл ажиллагаа судалсны үндсэн дээр хүний нүдэнд харагдж байгаа одоо зүуд, шүн ямар юм зүйдлснийг төрсийн оргилж компьютераар ойролцоод гаргадаг болж. Хүний нүрийг архинд байгаа мэдээллээр нь тодорхойлох тийм одоо алхам бол хийгдсэн. Ер нь бол энэ нейросайенс, тэр тусмаа когнитив нейросайенс гэдэг бол асар их урдцтай хөгжинө. Дэлхийд одоо томоохон их сургуулиуд бол асар том лабораториуд байна. Стэнфорд их сургууль, MIT-ийн тарих судлалын лабораторийн эрхлэгч нь өөр дээрээ дурслаг хийгээд тархинда өнгийг хаана ялгаж байна вэ гэж тэрийг өөр дээрээ туршилт хийгээд тэгээд тодорхойлсон шүү дээ. Энэ хүний хартлын энэ чамархааны хартлын баруун талд нь бол байдаг тэр хэсэгт л ер нь өнгийг тань. Тэр тарих үл ингээд олон хэсэгтэй хэсэг нь тодорхой үүрэгт. Тэр үүргүүдийг бид нар сайн мэдж авах юм бол тэгээд энэ тархинд мэдээллийг одоо хадгалах, мэдээллийг эргэж санах, мэдээлэл боловсруулах, тэр үйл ажиллагаа яаж явагдаж байна гэдэг процессыг бид нэр нь ойлгож авах юм бол энэ хүүхдүүдтэйгээ оюутнуудтай ажиллах яагаад энэ хүүхд юмыг ойлгохгүй байна уу? Яагаад одоо хичхгүй байна уу гэдэг нь бид нэр шинжилгээний үндэстэй мэдэх болж байгаа. Ер нь бол бид нэр тархиа мэддэг. Тархич нь бол одоо дэлхийд төр байгаа өнөөдөр хамгийн том, хамгийн хурдтай супер компьютер биш. Энэ супер компьютерийн ямыг сайн мэдэхгүй учраас бол бид нэр буруу ойлголттой байсан. Ер нь бол хүүхд төрөхтэй тархи нь хоосон байдаг гэж табула араза гэдэг ийм онл өв дээр үйд бол гарсан одоо. Буи бенсин гэж ярьдаг шүү. Авиценагийн юм дээр Авицена тэгж хэлж байсан. Тэгээд энэ нь бол цаашаа нэлээ явсан. Тэгээд өнөөдөр бол хүүхэд ихийн одоо хөвлөд байхдаа тарих нь бол хөгжөөд тэр битгий хэл одоо 1-2 гэдгийн ялгааг мэддэг. Ихийнхээ дуу хоолой энийг бол таньдаг бол гэж. Суралцсан хэв цаг магвац хэв маяг гэдэг сүлийн үед их юм гарч ирсэн. Энэ бол судлаа гэж байна. Тийм юм байхгүй. Тэр Ховард Гаднер гэж одоо оюуны исэн одоо хэв шинж гэж гаргасан шүү дээ. Тэгээд зарим нь одоо бичиг хараад юм илүү ойлгоод, зарим нь одоо зураг хараад илүү ойлгоод, зарим нь доондоо илүү ойлгоод гэсэн тэрийг наваачаад бусад одоо эрдэмтэд сайн судалгаагаар нөгөө зарим хүмүүс бол ерэн зургаар сурчдгийн, зарим нь одоо ном уншаад сурчдгийн, зарим нь одоо юу гэдэг нэр илгээлээ сурчдгийн гэж ингээд суралцсан хэв маяг гэж learning style гэж юм гаргаад ирсэн. Энэ нь бол Howard Gardner өөрөө хүртэл энэ бол худлаа гэдгийг үл хэлээд байгаа. Өөрөөр хэлбэл хүмүүс
Хүн бол аль нэг талын давуу байдаг боловч одоо бүх тэр боломжоо ашиглаж юм аа гэж хэлсэн. Зарим нь баруун тахын илүү өгдсөн учраас илүү нэгэнд таавахтай сайн ч гэдэг юм аа нэг иймэрхүү бас буруу ойлголт байсан. Тэр мэтлээ одоо тэр хамгийн сүүлд малт таскан гэж олон ажлыг хүн зэрэг хийдэг гэж. Гэтэл хүний одоо гол одоо процессор чинь энэ бухны цаана байгаа. Тэр процессор бол тухайн мөчид нэг л үйл ажиллагаа хийдэг. Тэгэхээр энэ хоёр зэрэг ажил хийнэ гэдэг бол тийм энэ тухайн үндэстэй зүйл биш ээ гэж. Тэгэхээр энэ дээр бол сүүлийн үед эрдэмтдийн ярьж байгаа зүйл бол Стэнфордын их сургуулийн Карл Дэвик гэж хүн. Энэ хүний оюун хүүхдийн оюуныг бол тогтмол өсөн хөгжиж байдаг гэж хоёр хуваасан байна. Хүүхдийг багаас нь магтсаар байгаад бид нэр юм оо тархинд хөгжүүлэхгүй болгоч. Тийм учраас тэр хүүхд бол буруу хэлчих олон хүний донд би буруу энд асуулт нь буруу хариулж байгаа да намайг энийг гэж хэлнэ гэж бодно гэдэг ч юм уу. Ийм болчдаг. А тэгвэл одоо муу гэж хэлэгдээд байсан хүүхч нь бол ухсаар байгаа да энэ аюу ухаан нь бол айгүй их хөгжсөн. Өргөлж хөгжиж байдаг. Шинэ юмнаас айдаггүй, бэрхшээл бууж өгдөггүй тийм бол. Тэгэхээр энэ бол бас нэлээд батлагдсан. Нийгэр ус айлсын хувьд бол бас батлагдсан зүйл. За багшлахын хувьд бол яг нь багшлахын хувьд бол энэ багшлахгүй гэдэг бол нэгдүгээр шинжлэх ухаан. Ягаад гэвэл багш бол судалгаа шинжилгээний ажил хийж түүний үр дүнгээ үндсэн дээр хичээл заад. Хоёрт нь бол одоо багш гэдэг бол мэрэгжил хичээлээ заах дараа олон төрлийн ур чадвар арга ухааныг эзэмшдэг. Гуравт нь бол багшлах гэдэг бол урлаг. Тэний номон дээр ч гэсэн би бичсэн бор багш хэлжсэн. Багш юм бол гэрчээр байх хэвээр багш юм бол одоо юу гэдэг нь жүжигчин байх хэвээр тэр үл яг өнө. Тэр багш гэдэг бол бас ийм ховор мэрэгжил юм аа. Ер нь бид нэр педагог гэж ярьдаг. Педагог бол одоо яг хаа дидактик арга зүй. Олон дидактикар явж ирсэн дараа нь одоо энэ дэвшилтэд цаа гарга зүй гэж энэ Монтессоригийн арга энэ одоо жоохон практиктай амьдралтай холбсон. Одоо сүүлийн үед бол энэ шинэ сургам заахар зөв юу вэ? Трансформатив гэж байна. Ийм сургам заахар зөв. Ийм зөвлөд гарч ирж байна. Тэгэхээр энийг бол бас багш нар нэлээд сайн судалж үцхэн зүйтэй юм аа. За тэгээд педагожи, андрагожи, ютагожи гэж энэ гурвын ялгааг нь ихсэн ойлгох хэрэгтэй. Одоо бол бид нэр педагожигоос ютагожи гэдгээр шилжиж байгаа. Өөрөөр хэлбэл хүний өөрийг нь сурах тэр хүчлэр мэдлэгийг хөгжүүлэх тал дээр бид анхаарах хэрэгтэй. Эндээс юу хэлж яах вэ гэхээр ер нь ЮНЕСКО бол боловсролын дөрөвөн толгоор гэж байдаг. Дөрвөн үндсэн толгоор багна. Энэ бол мэдхийн тулд сурдаг, хийж чадахын тулд сурдаг, хүний ёсоор оршин байхын тулд сурдаг, а бусадтай хамтран амьдрахын тулд сурдаг гэж. Тэр би юу санал болгож байгаа гэхээр энэ суралцхой суралцахын тулд сурна гэж. Өөрөөр хэлбэл хүн бол ер нь суралцах яаж сурдгүй гэдэг мэдэж авчих юм бол ер нь сурах юм аа гэж ингэж үзэж байгаа. За тэгээд дараа нь боловсрол дөрөв гэж бид нэр нэг дээр үе ярьжсэн сүгэлт энэ дэлхийн эдийн засгийн форумос бол боловсрол дөрөв гэдэг юм илтгэл гараад энэ ер нь бид нэр бол боловсрол аж үйлгэрийн хувьсгал дөрөв гэдэг шиг боловсрол дөрөв наал гэдэг ийм одоо сүгэлийг бол бас бид нэр нэлээд хөгжүүлэх энэ юутай байлаа. За би юу ямар юм зүйлж байна вэ гэхээр энэ ер нь боловсрол дөрвнөйл гэдэг бол хэд хэдэн зүйлийн уулзвар дээр бий болно. Нэгдүгээр нь сэтгэл судлал, хоёрт нь сургам заахар зүй, гуравт нь нейросайенс. За энэ гурвыг бол одоо юугаар холбох хэвчээ хэш суралцсан шин технологи. Тэгэхээр энэ ийм санаа гаргаад энэ эсхийн бол би өөрөө санаачлахаар бас юм байна. Өөрөө Эхлээ сүүлд нь би мэдсэн юм өөхөр ер нь бол энэ онлайн сургалт руу ингээд шилжиж байгаа
зайлшгүй одоо блендэд энэ сургалтын арга руу бид нэ зайлшгүй орж байгаа үед бол багш нарын мэдээллийн технологийн мэдлийг шинэ технологийн сургалтын технологийн мэдлийг сайжруулах дэвшлэл эднэрийн дээр компетенсийг компетенсийг эднэрийн эзэмшүүлэх асуудал чухал болж байна л да. Намайг ЮНЕСКО-д ажиллаж байхад ЮНЕСКО ICT Safety гэж ICT Competency Framework for Teacher гэж ийм одоо зүйлийг гаргаж ирсэн. За гол нь 10 жилийн сургууль зориулсан. Гэхдээ дээд сургуульд бол бас эргэлдэв. А дээд сургуулийн багш нарын одоо мэдээллийн технологийн компетенцийн загвар тийм үтцийг гаргаж ирсэн. За түүнээс гадна Америкийн нэгдсэн улсын IST гэж боловсролын технологийн тийм юу гэдэг NGO. За тэрний одоо жил болгон их том урал зохион байгуулдаг. За тэднийхээс бол энэ IST-ийн стандарт гэж гаргасан. Тэр Америкийн дунд сургуулиуд бол бүгдээрээ тэр IST-ийн стандартаар явагддаг. За бусад одоо энэ улс орнууд байгаа Америкийн их сургууль, Америкийн school гэдэг Америкийн дунд сургуулиуд байна шүү дээ. Эдгээр чинь дандаа IST стандартаар явагддаг. Тэгэхээр энэ бол хоёр дахь стандарт. За гурав дахь нь сая бол энэ хятад байдаг бэ. Шинжээний дээд боловсролын инновацийн ЮНЕСКО-гийн 2 дугаар төв гэж байдаг. Тэр газраас бол энэ дээд боловсролын багш ажилтны одоо ICT-ийн компетенси гэж гаргаж ирсэн. За тэр үл бас нэг энэ зүйл гарч ирж байгаа. За. За өөр нэг зүйл бол энэ 2010-аад оноос гарч ирсэн. ТИПАК гэж. Тэр загвар бол юу вэ? Технологи, педагожи, контент энэ гурвыг яаж нэгтгэх үү гэсэн ийм загвар гарч ирсэн. Тэгэхээр ер нь бол багшийн одоо зайлшгүй мэдлэгтэй үл бол юу вэ? Нэгдүгээр сэтгэл судлал, хоёрдугаар сурган заа гарга, гуравт нь технологи. Тэрэн дээр нь би юу нэмээд энэ үхэр нейро сайенс. Энийг зайлшгүй мэдэх ёстой. Тэгжээж энэ юу ч юм боловсрол бол ингэж өөрчлөгдөх юм аа гэж. За тэгээ боловсролын үед 4.0-ийн үед суралцсан экосистем гэдэг нь энэ сургалтын төлөвлөгөө, суралцсан онл арга зүй, суралцсан дизайнер гэдэг бол багш. Багш бол одоо сурах үйл ажиллагааны дизайнер байх хэрэгтэй. Энэс агуулга дамжуулдаг хүн биш. За суралцсан технологи, мэдлэг биднэр бол байж. Тэр мэдлэг бол одоо бидний хэлдэг одоо номон дээр байж байгаа мэдлэг биш. Мэдлэг бол одоо мэдлэгийн 2 дугаар хормын мэдлэг. Өөрөөр хэлбэл амьдрал тустай мэдлэг. Аа суралцсан суралцлын төлөвлөгөө гэдэг нь зөвхөн ингээд тогтооцсон стандарттай биш. Энэ бол оюутан бүр өөрийн одоо сонирхол, өөрийн одоо таны мэдлэгийн чадвараас хамааруулж сурах проектор нь өөр өөр байх. Өөрөөр хэлбэл сургалтын хичээл хоорондын холбоо мэдэрмэд ярьдаг гэсэн. Тийм. Сургалтын төлөвлөгөөг үл тийм ганцхан замаар явдаг биш. Олон замаар явж эцсийн одоо суралцсан үр дүнд хүрэх тийм бололцоог бий болгох хэрэгтэй. Тэгээд тгийж загварчлах хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа юм.